2025 оны музей нээлттэй өдрүүд Чингис хаан үндэсний музей дээр мөн адил үргэлжилж байна. Эдгээр өдрүүдэд Чингис хаан үндэсний музей музей суралцах боловсролын хөтөлбөрийн хүрээнд, за, Чингис хаан үндэсний музей нь 27 орчим боловсролын хөтөлбөртэй, үүнээс 7 хөтөлбөрийг яг музей нээлттэй өдрүүдээр үзэгч олон нийтэд зориулж дэлгэлж үзүүлж байгаа. За, Чингис хаан үндэсний музейн таван давхарт байрлах хүүхдийн буланд маань олон төрлийн боловсролын хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энэхүү боловсролын хөтөлбөрт маань үзэгч олон нийт маань нээлттэй хамрагдах боломжтой. Чингис хааныхаа музейг үзээд сэтгэл маш их өндөр байна. Тэр үеийн хүмүүсийн тэр урлаж хийсэн бүтээлүүд бол үнэхээр сайхан байна. Энэ бол өөрийнхөө гараар бүтээж байгаа одоо баар байна. Ээжтэйгээ музей үзэж байгаа. Энэ вар нь эртний вар. Тэгээд гоё санагдаж байгаа. Тэгээд дээрэс нь тэгээд будаж нь өөрөө тэгээд гэртээ авчиж тавихаар гоё харагдаж байгаа юм. Чингис хааны маань одоо музей дээр ч өнөөдөр ингээд сайхан үлгэр үзээд явж байна. Тэгсэн чинь маш сайхан одоо ийм зураг ингээд зурж сайхан өөртөө дурсгал болж авч үлдлээ.